би 3 хүүхэдтэй. 2 бандтай ганц охинтой. Тэгээ миний ганц охин харин 4 сахан хүүхэдтэй зээтэй болгож өгсөн. Тэгээд одоохоо 4 зээгээ хараад сайхан байсан тэгээд. Тэгээд байцгаач. Бизнес уу ганц хөргөн маань одоо ажил хийгээд бас жоохон дөрвөн 6 хүн тэжээгээд бас хэцүүдээ. Мөн дөрвөөс өгсөн тэгээд ажил төрөл нь уурхаа ажилтдаг. 100-ны цагтаа мөн хөлөгтэй юм болдохгүй. Өвлөн жахаа уурхаад ажилтчин. Налах чинь тэгээд гоё нэг айтайхан тийм суурь ажил байхгүй болохоор цаас хэцүүдээ. Яг тоосх нэг дөрвөр тийм уурхаа муурхаа. Яваад байгаа болохоор жоохон тийм үү. Нэг сайхан 50-д дэвтэл гоё гэр бүлтэй бидэд ч одоо хөөрдөө л энэ дээр ингээс сууч нэг сайхан жаргалтай байгаа. Эндээс илүү жаргалт надад юу ах вэ тий? Одоо эднээс ирнэ сургууд оруулаад хэдэн дөр гарын ганцхан төрчүүл тэгээд боллоо.